Эртээ ордын цагт олон хүүхдээ ядуу эрэм хоёр амдрын суудаг байжээ. Энэ ядуу эр арга шийдгий хийж эхнэр хүүхдээ тэжээдэг юм санжээ. Тэгээд нэгэн өдөр thank you.
хайрын сүхэн. Одоо яадаг үлээ? Үр хүүхдээ яад хийжээдэг үлээ? Дуудах ганц хөө энэ худаг талд чихад гацлаж байна. Энэ чиний төх мөн үү? Биш. Миний сүх биш. Энэ чиний сүх мөн биш дэ. Миний сүх биш. Огт биш. Миний сүх сайхан төмөр сүх. Энэ миний сүх. Яг мөн. Яасан ачтай юм бэ? Чи их үнэн чотраа хуйм байна. Би чамд алтан мөнгөн зүхэн бэлэг лээ. Надад алтан мөнгө зүх хэрэггүй. Тэгээ чамд юу хэрэгтэй юм? Хэрэв та саярах бол надад нэг хөрөө хайр илнэ. Одооч баяны төлөөг хийн дээ. Thank you.
Хөрөөд. Хөрөөд очий. Хөрөөд ийм үлдэв чамайг тави айда. Яасах тийм үү? Майк итг. Яаж вэ? Энэ мөр хөрөөний чинь нэр нь мохтож. За чи заавал очиорой. Ороодсон дааж хамаагүй. Заавал очиж шүү. Мэдүү. А? Чу. Тэгээд надад тэр сайхан хөрөг хайрлагдсан юм да. Яасан хайрын сүх мэнэ. Зуутай ганцхан энэ хутаг дотор алдаж хаад уйлж байна. Энэ чинийх мөн үү? Миний сүхий муу сүх арайч бичээ. Энд
자. 아잉. 돈사나탈 김비 모할 헛단 쳤다 그맨 사이 인계대치 헛긴 강가에 가라 임생그다 가물태간 우휘나 사랑 열튼팅 하마간티 어그나와지여